Yo guys, Rocky болооч. Xbox. А yo. Xbox PSP гараад энэ юу вэ? Би тоглоомын Yo guys. Аймар удаан уулзсангүй шүү. What the fuck? Йоо. За наад зурагч нь бол аав. За тэгээд юу ч гэсэн өнөөдрийнхөө бичлэгээр бол за яжгаарай би Yo, what the fuck? Ямар аймар тэнэг юм болов оо. За. Тэр өнөөдрийнхөө бичлэгээрээ Аа тий. Өнөөдрийнхөө бичлэгээрээ бидний өмнө хийж байсан бичлэгүүдээ үзнэ. Ёстой cringe хэлээ шүү. Би эхэлж нэг жоохон үзсэн. Тэгээ тэрнээс хойш дахиж үзээгүй. Тэгээ одоо та нартай хамт үзэх гэж байна. Тийм. Хичээл ороод агуу юу? Надад бол сайн билээ. Би өнөөдөр 3 гэрийн долгоор хийнэ. Зарим хүмүүс бүр зас тэр юм гэж. За юу ч гэсэн бичлэгтээ ордоо. Bye. Ор. YouTube channel руу ороод ирсэн байна. 26 sub-тай болсон guys. Аймар гоё эсэн шүү. Би аймар баярласан шүү. За юу ч гэсэн эхний бичлэгээрээ яг сонгох юм блээд. За за. Анхны бүр хамгийн анхны бичлэгээ за яагараа guys. Доошоо гүйлгээе. Гүйлгээд би ч гэсэн багадаа би бол ингээд бичлэг тоглоомны бичлэг бараг аймар цөөхөн хийдэг байсан билээ. Одоо чинь яаж ингээд л рекорд утсан рекордлохыг мэдсэн учраас тоглоомны бичлэгнүүд л дан ороод байгаа. Тийм. За энэ бол нэг аймар гоё ш. За зураг зурлаа part 5. За нэг жоохон тоглох уу гэдгийг үзэцгээе. Стра. Та нарт харагдахгүй. Йоо харагдахгүй ямар өвчтөн юм. Компьютер нэг юм болсон. Full screen асаагаад байна. Яг 11 гэж юм байна. Юу ч спонсор спонсор биш ах. The fuck? За манай нэг юу нэ? Хай. За. What the fuck шагаад тоглосон юм та. Продукт тоглолтоо. Блид бол тоглож байна. За яаж сугарахыг харъя. Bacon ич. The Яагаад full screen асаахгүй байгаа юм бэ? Би энэ үед full screen асааж мэддэг л байсан юм да. Манай гай цасан хүн дээр гарч ийн. Энэ өвөл хийсэн байх даа. За тоглож байна my bro. Буцаад буугаад нэг хеликоптер шиг юу чинь за мэдэхгүй. Нэг тиймэрхүү юм руу очиж ийн дээш нь гарах гэсэн ч чадсангүй. Байшинаас унасан. Байшин дээр дахиж гарах гэж гин. Гарч чадсангүй. Let's go. Гарч чадсангүй. Loser. Йоо. Йоо bro зүгээр юу ч ярьдаггүй штэ. Йоо what the hell. The hell яахав? Йоо хүн алчлаа шүү. Oh my god, юу яриад байна bro? Суганы үс. Loser. Ялсан болов. Жоохон гүйлгээе. Өөрлөн ирж байна. Зогсон. Зогсон. Өөрлөн ирж байна. Зогсон. Өөрлөн ирж байна. Зогсон. Өөрлөн ирж байна. Зогсон. Өөрлөн ирсэн зогсон. Өөрлөн нэгсэн зогсон. Зогсон. Ее. Нашки. Гүйлгээе. За манай гай тоглоомноос гарсан байна. За суганы ус бичдэг байжээ би. Юу ч яриад байгаа ойлгохдоггүй байна. My guy boxing battle тоглох гэж байна. Хоёр удаа гарсан. Я бас энэ үед бас мэн би бол те янзын тоглодог байсан шүү дээ. Энэ бол надад ёстой таалагдахгүй. Таалагдахгүй. Why? Яа таалаг? Гүйлгээе. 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 Спамцэн! Гараа спамцэн! Yo! Yo, chill bro. Yo, спамцаар байна. Унагаас юм шиг байна. За, ёстой болио. Ёстой болиг инээ ёстой болохгүй bro. Тэгсэн одоо ардаас нь. Дон байсан да миний найз нэрээ. Миний найз чухам миний хуучин хүн. Болио. Болио. Хүүши. Одоо болооч. Сталктан тий. Oh my gosh, өөр нь ер нь өөрөө тоглох юм уу? Oh my fucking god. Йоо. Йоо. Hello. Oh my god. Fuck you. Зя! Манай гай гарсан 101 суг гаягтай тоглох гэж байна. Очсон, зогсон, зогсон бас спамцан, спамцан. Дарсаар байна манай гай. Гэхдээ спамцсангүй. Гарсан, тийрээд гарсан. Лүүзер би. Тэнэгтэд байхгүй. Спонсор. The fuck you тоглоод байгаа юм бэ? Bro бүр аймар шээж штэ. Let's go. Үсэрсэн. Let's go. Үсэрсэн. Үсэрсэнгүү нуш гэж. Явсан. Алж штэ брода. Йо. Йо. За энэ иймэрхүү бичлэг байна. Дараагийн бичлэг рүү. За нэг хэсэгтээ PlayStation-ээр юу тоглож исэн. Юуныхаа бичлэг хийж исэн. Юуныхаа ч яах. Minecraft-ын бичлэг хийж исэн цуврал. Тэгээд 8 эпизод явуулуу 19 эпизод явуулаа. Тэгээд санаж байгаагаар л 9 настай дал би 9 настай гэнэ. 9 дугаар эпизод дээр л нэг ярьж исэн. Энэ нэг шинэ он гарсан байсан юм аа. Би яг мэдэж байна. Тэгээд дараа нь ингээд 9 дугаар эпизод дээр бит хийсэн. Мод авч гин. Авч гин. Хажууд нь нохой авч гин дахиад мод. Let's go. Уурхай харсан. Орох уу яах уу гэж бодсон. Очсон. Төмөр харсан. Балбасан тэнэг мал. Ийшээ орохоор төлөвлөсөн даанч буцсан. Хонь алах гэж байна. Энэ бол олж чадсан байна. Йой ёй. Oh my god, bro. Чи энэ нэг юу ямар новшин хийгээд байна? Хийснэ. Йоо ёо. Bro, I think he is dumb. Гэтэл энэ чинь 7 8 настай л байсан л дээ. Loser л ээж дээ. Мама ээж дээ. Яа, тэгээд би ерөнхийдөө бол гэрийн даалгаврыг хийхгүй бол болохоо байчхаад аймар их гэрийн даалгавар өгсөн юм аа. Тэгээд та нар сонссон байх уу? Эхний хэсэг дээр тий эхэнд гарсан. Тэрэн дээр аймар их гэрийн даалгавар өгөөд хоёр монгол хэлний цаас байна. Тэгээд тэрийгээ дуусгана гэж. Олимпиад боллоо новш гэж. Олимпиад надад олимпиад ерөөсөө таалагддаггүй шүү. Тэгэхээр би орж байгаа гэхдээ. Тэгээд bye bye. Өнөөдөр нэг ямар сайн юм ясангүй. За, goodbye..